Сайн байна уу? За манай философийн академиэс энэ жил одоо 22 онд лекц, сургалт, хичээлүүдээ YouTube руу бас давхар байрлуулахар ийм одоо шийдэл сонголт хийсэн. За YouTube-д membership одоо үүсгэж member гэсэн дээр join гэсэн даналтыг дараад ингээд одоо лекцүүд болон хичээлүүдийг сонсох боломжтой болсон. За өмнөх жил намар саяхан одоо дууссан намрын цогрол лекцүүдийн зүүм бичсэн бичлэгийг бид нар YouTube-д тавьсан байгаа. За саяхан одоо өнгөрсөн 7 хоногт бас урлагийн философи нэртэй цогрол хичээлүүдийг YouTube-д тавьсан. За ингээд та нар одоо бидний ажлыг дэмжиж YouTube дэх одоо шинэ ийм үйл ажиллагааг маань цаашаа одоо хөгжөхөд хамтдаа одоо ажиллаж тусалцаж явна гэдэг итгэлтэй байна. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Яг дээр ер нь бол бид нар одоо монголчууд өөрснөө мэдэн шүү дээ. Ер нь бол бид нар энэ 1921 оноос хойш л дөнгөжл нэг монгол улс гэсэн ийм нэг одоо улс аль бий усаар үүслээ шүү дээ. Тэгээ ер нь бол тэрнээс өмнө бол одоо тэгэл нүүдэлчин, малчин ардууд шүү дээ. Өөр эмнэлэгч байхгүй, соёлч байхгүй, боловсралч байхгүй, төрч байхгүй, хөөлч байхгүй ийм л замраагүй л нэг цөөхөн хідэн мянган ийм малчин ардууд л энэгээр эн нутаг дээр байлаа шүү дээ. Тэгээ яг 21 оноос хойш нэг зохион байгуулалтанд ороод улс орн социализм одоо арчлал янз бүрийн хүн төрөлхтний том онол том хөгжлийн одоо юу гэдгийг урсгал руу хөдөлгөөнл рүү нэг орсон социализм руу нэг жоохоор гараад ирсэн арчлал руу жоохоор гараад ирсэн. Тэгэл яг одоо ерөнхийдөө бүгдээрээ л нэг юм нэг сэтгэл зүйн асуудалтай. Тийм ерөөсөө нийтээрээ улс орноороо одоо энэ 3 сая хүн болвол тэгэл бүгдээрээ л сэтгэл зүйн асуудалтай биш шүү дээ. Тий энэ ч юус бидний энэ асуудал байхгүй энэ хүмүүсийн ингэж их мухар сусагдаж ингэж их айдастай аимхай тэгэл нийлж иш тишээ тахилдаж тэгэл одоо яадгийн одоо тэгэл тэрний ямар ч үрдэн байхгүй ямар ч утгагүй тий нэг бүдүүлэг боловсролдоо бас дэндүү хол тийм үү шинжлэх ухаантай одоо хашилтах тий одоо ийм л юм явагдаад ш би одоо Эрт дээр үед одоо хилжил байсан да. Ерөнхийдөө бид нар одоо боловсралгүй болчлоо. Хүний нийгэмд Монгол хэн голөгдөж जैन. За гандан ерөөсөө явсаар байгаа энэ шинжлэх ухаан боловсралтын бүх системийг гандангийн лам нар эзлээд авчлаа. Сүүлдээ одоо цагаан сар нүртэл одоо ламдрын баяр болчлоо. Сайхан арт түмэж нэг баярлж чадах ч хаач одоо болчих шүү дээ. Ерөнхийдөө тэгэл. Тэг энэ бол бидний одоо оюуны одоо том доройтл. Тасаа хэлээ оюуны болоод бас сэтгэл зүйн хөвд гэж байна. Нөгөө талаас боловсрал гэж ярьж байна. Юу нэг одоо энэ асуудлыг юу нэг одоо юу гэдэг шинжлэх ухаанд итгэдэг боловсрал одоо мэдлэгийг тахин шүтдэг ийм байж аж одоо ялан тулах хэрэгтэй тийм шүү дээ. Юу нэг тэгэл одоо хэвээ одоо боловсралтын сайд нь одоо боловсралтай мөгөн одоо мэдхгүй. Юу нэг бол одоо манай боловсралтын систем боловсралтын яам одоо боловсрал гэж нэрлээд байгаа энэ байгууллагууд бол жинхэнэ хүн төрөлхтний боловсралтай ямар ч хамаагүй шүү. Юу нэг манай энэ 10 жилийн сургуулиуд Манай энэ ихтэй сургуулиуд бол хүн төрөлхтний тэр анх байгуулсан тэр утга учиртай боловсралтай бол ямар ч хамаагүй. Яг ихтэй сургуулиудын жижиг дөнгөж нэг мэрэгжлийн нэг төсөө өгөөл ёо. Төгсөж байгаа шүү дээ. Тэд нэг мэрэгжлээрээ гадаадд очоод ажиллах ямар ч чадваргүй. За энэ 10 жилийн сургуулиуд бол одоо 12 жилгээл ямар ч утгагүй ингээд сонгоод айтсан. Тэгээ энэ бол ерөөсөө хүүхдэд ямар ч боловсрал, сургууль хүмүүжил энэ хорвоо ертөнцийн талаар одоо үндсэн ойлголтуудыг өгч чадахгүй байж шүү дээ. Тэгээ яг л одоо бидний энэ ихтэй сургууль 10 жилийн сургууль шинжлэх ухааны академи боловсролын яамны бүх бүтээгдэхүүнүүд бүгдээрээ л одоо мухарсагдээд байна шүү дээ. Энэ мухарс үргэлжлэж байгаа чинь тодорхой нэг цөөхөн хэдэн хүн биш шүү дээ. Манай улс чинь 90% мухарсагдээд болчиход байна шүү дээ. Тэ? Тэгэхэр чинь ч одоо юу болж байна? Энд чинь бүр ерөөсөө хүн төрөлхтний нийгэм нь бид нар чинь оюуны том одоо систем нь гамшиг болчиход байна шүү дээ. Боловсролын гамшиг Одоо би боловсролын яамны сайдд одоо хэлмээр байна. Одоо өөртөө өөр боловсралтай мөг үү? Тий. Одоо ч боловсрал нэрийн дор бид нар бол муу мухаг л одоо
төгөөж штэ. 10 жилийн сургуулийн хүүхдүүдийг бид нар мэдэн штэ. Одоо төгсөөд ямар хүүхдүүд төгсдөг лээ. Тэднэрээс одоо нэг жоох юм асууя л да. Байгалийн талаар, шинжлэх ухааны талаар үндсэн энэ хүний нэг наад захын одоо ерөнхий боловсролын асуудлууд асуугаад хүүхдүүд хариулж чадахгүй штэ бид нар мэдж байгаа. Юусе бичих үсэггүй хүүхдүүд төгсөж штэ. Олигтой цаасан дээр өөрийгөө илэрхийлээд бичиж чадахгүй штэ. За тэгэл оюутан болдог. За тэгэл оюутан болохоор бид нар мэдэн штэ. Тэд тентгийн тэр муйсын шүтээсийн ангахын профессор гэж бид нар мэдж байгаа штэ. Тэр нөхдөө ч одоо яг нууланд мухарсагтай явж байгаа штэ. Профессорууд нь бид нар ч ийм байдалд орцсон байхгүй. Зүгээр нэг цөөхөн хүний тухай ярьж байгаа юм биш шүү. Энд бид нар нийтээр ийм 99% нь. Тэр бид нар ч ийм хямралд орцсон артан байхгүй. Бусад артнууд ямар ч асуудалгүй байж штэ. Бид нар шиг байгалыг ингэ сүнөөдөг, байгалыг устгадаг, байгалийн тэр төрхийг үндсэн тэр онгон төрхийг эрдэлдэг ийм ард хүм дэлхий дээр байхгүй. Бид нар хайгад олохгүй. Байглаа ингэж муха хүйтэн цэвдгэр сүйтгдэг ард хүм хаач байхгүй. Тэр уул руу гарлаа ч их шиг, тахилаа ч их шиг, тэг өдөр өглөө болгон гардаг нарыг одоо юу гинч тагтгий. Тэ? Тэгэл одоо энэ нэг жоохон айтайхан газар арч хараа, алжуулчны газар байгуулна гэдэг. Нэг жоохон айтайхан газар байхаар ташаалаа ашаалаа хийчихсэн. Одоо бид нар мэдэн чинь богд уулч ерөөсгөл. Тэг энэ туулгаал чи ойр туулгаал руу ойртохыг аргагүй болсон байж тийм гачуур тэнтер лөө богд уулруучин ойртохыг аргагүй болсон хашаалаа хийсэн бид нар төв аймаг руу явж хагаад гардаг ш тэгэл том хашаанууд тий ч одоо юу вэ ч одоо бүр өстө гутам шиг болж ш хүн төрөлхтний гутам шиг шүү энэ бол одоо тэгээд юу нэг яах өстө одоо тэгэл хоёлаа ингээ ярьлаа магадгүй жилийн дараа тэрний дараа жил дахиад ингээл нэг уулангаагаа бузрлаа л одоо ингээ яваад байна яах вэ тэгэл одоо хамгийн наацхан тэгэл Улаанбаатар хотын утаага хэдэн жил их хурл нэр дэвсэн хүмүүс одоо утааг болгоно гэж хэдэн тэр бүмгийг ч одоо идэж уусан юм итгэв. Ер нь энэ орон бол ийм байж болохгүй. Бид нар ерөөсөө яг одоо 0 цэгээс эхлэх болчихсон. Тийм социализмыг бол өтөдрөө бид нар байгуул чадаагүй, чадахчгүй. Арчлалыг байгуул чадаачгүй, чадахчгүй. Яагадвал бид нар боловсрлын ийм доод төвшөнд байгаа орон юун тэр хүн төрөлхтний том онлоодыг өөрөө уусан хэрэглээд тийм үе явчих тэр бол зөвхөн хотлаа. Одоо бид нар 0-оос эхлэх хэрэгтэй. Тэг яг одоо яг үннийг одоо ярих хэрэгтэй. Энэ үнэн үү хутлуу? Бидний одоо яриад байгаа түүх. За энэ одоо зөв үү буруу юу? Бидний энэ яриад байгаа боловсрал. За энэ сайн уу муу юу? Бидний энэ яриад байгаа шашнууд, энэ олон сүм хийдүүд. За энэ одоо яг ийм байдгүй эсвэл өөр байдгүй? Сургам хүмүүжил. Хүм болох тэр үйл явц. Энэ бүгдийг чинь бид нар үнэн худал зөв бүү буруу сайн угаа ялгаж ярилцаж одоо ястаа жинхэнэ улс орн даяар одоо том ярилцлага өрнүүлэх ийм цаг үе ирчээд ээ шүү дээ. Одоо бүхэн ер нь бүх хүмүүс ингэдэг эндээ мэдрээд ерөөхдөө ойлгоод ер нь за энэ бол ерөөсөө нэг л бишээ. Бүгдээрээ мэдчихэж шүү дээ. Сая одоо юуны дараа чинь коронавигийн юу тавигдаад онгоцоор нисээд боломжтой болонгууд л одоо хэдэн мянган монголчууд улс орноо орхиод явж шүү дээ. Тийм одоо бүр гутаад, гутраад одоо бидний энэ улс орны хөгжил хамгийн их хэрэгтэй одоо насандаа яваа тэрд одоо хүм хийж бүтэх гэсэн эрмэлзэлтэй тэр залуучууд ч одоо ер нь багалж яваа дуусчих шиг байна шүү дээ. Одоо чи өдөр л үлдчих шиг байд. За мэдээлэл гэсэн одоо ирлээ. За. Үеийн үед тэр бүтээл хоцрогдохгүй, голөгдохгүй дахин дахин одоо үзэж дахин дахин тэр бүтээлтэй танилцж тэндээс суралцчих. Ийм одоо урлагийн бүтээлүүдийг бол ер нь классик гэсэн одоо англилд оруулдаг. Баруун Европад, Европод энэ хөтөлбөр үүсгэд нөлөөлсөн одоо яг тэр философийн хүчин зүйл, психологийн, нийгмийн, социологийн хүчин зүйлүүд. Тийм ч усаас Ничегийн тэр ном бол Супермен гэдэг ном маань бол ийм их готрол дотор бид нар байна. Энэ дотроос яаж би өөрөө өөрийгөө авч супер хүн шиг ингэж дээд хүн шиг болох юм бэ гэдэг Ниче зохиолдоо бичж байгаа шүү дээ. Гётег ийм антикийн үеийн ийм чулуун хилтерхэн дээр суулгаад цаана антикийн том багн бүтээлүүдийг одоо харуулсан тийм одоо зураг зурсан. Тэрээрөө юугаар одоо хийж байна гэвэл тэр сайхан антикийн үеийн тэр одоо тэр бүтээлүүд тайчих юм. Яагаад энэ бүгд устдаад ингэж алга болчих вэ?